Юу цаана Коброн. За өнөөдөр би нэг бодлоо л доо. Машина биш үү те. Бичлэг үзээд авъя заяа. Наа гэхдээ би яг яах уу гэж бодоод байсан. Гэхдээ би нэг юм бодсон. Зүгээр л нэг машинаа яагаад авчих гэж бодсон. Бичлэгээ хийгээд бичлэг үзээд авъя гэж бодсон. За ингээд бичлэг Chroma юу вэ? Оо Chroma шүү. Аа арай өөр юм уу? За за. Ингээд бичлэг рүү орцгоо. Surpresa! Ястай энэ удаан бичлэг байна. Хатаа. Бүр 59 минут нөө 50 секунд байсан гэж бодлоо. Йоо. За за. Ингэж яхаар зүгээр бичлэг хийхгүйгээр машин авсан дээр юм байна. Энэ араас ганцхан машин авал тэгэл ер нь шууд бичлэг рүүгээ орё доо. Тэгэхгүй бол ястай болох юм байна. За ямар ч ч нэг машин авчлаа. Энэний дараа нэг айгүй гоё надад нэг таалагдсан юм юм баггүй юу? За энэ яа энэ чи бүр гур яа би бүр ингэж 60 секунд би одоо шүү дээ тийм эхний машины төлөө 3 минут зарцуулж магадгүй юм бүү. Тэгээд нэг машин авчлаа. За энийг энэ л надад таалагдаад байсан юм. My Cars гэдэг. Одоо шээ. Би бүр амар гоё харагдаад. За за энийг биш үү? Жоох янзлах гэдэг тий. За энэ чинь ингээд юм болгон нэр юм өнгөтэй болгочихсон юм аа. За энийг зөө 25 54 52 54. Оо. А. Оо. За. Зүгээр л нэг гинг чи зэ. За бодон мод яах вэ? За энэ бодог яах юм? Зүгээр номер авахд л болно. Аа тэгээд тэр энийг өн ши энийг энийг одоо юмсаа. Миний гайгүй юмслээ шүү. Аа. Энд болохоор 25 54 оо үний. За одоо энэ яа энэ өнгөн таалагдаад. За энэ өнгийн цалахгүй. Ингээд хойшлохтоос монтол болсон тийм. За. За за. Энэ за ер нь манай өнгийн бэл бол за за ингээл авчихсан юм. Энэ өнгө мөнгө гэж болохгүй энэ юуны аа энэ юуны дугууны өнгийг л солио тий. Жохон тэгээд юм. Жохон тиймэрхүү юм шиг санагддаг. За энэ дугуй бол мөн байна. Хоёр. За улаан. Цаан дээр юм уу? Яа бол. Них гой гой ягаан болж чадахгүй байна. Тэгэхээр зүгээр шууд хараар харна илүү зүг. За хараар нэг чим салхины шилэг болохоор хар болох. Бас энэ хар юм байна. За за машины өөрийнх нь өнгө өнгө. Энийг оо тэжгүй. За ингээл ингээл явчих. За За ингээл явуулчих. За за өөрөөр нь өөрөөр нь за энэ за энэ явуулчих. За энэ за за энэ ч явах. Оо. За за. Ингээл бараг болж юм. За нэг яваад үздэг юм лөө. За энэ амарчин өндөр өндрийг нь яг уу. За за зүгээр шууд ингээл энэ чихээр нь шууд явуулчихсан. Энэ яа тийм. Аа дүүн хэмжээ. За за. За сая юу ч орлохгүй шууд энэ чигээр нь аа окей. Зэг. Эхлээд дөнгөж 6 минут болж байгаа юм уу? За за тэр шиг. Оо оо. Йоо шууд шууд аа. Энд чинь гинт дрифтэлдэг машин шиг гэсэн чинь. Дрифтээр нь тавиул дрифтээр нь тавиул алга юм шиг. Йоо галзуу болсон. Оо. Юм юм өргөж. Яагаад ам би болдоо. Болдоо зүгээр ээ. Йоо. Оо, авчих штэ. Йоо. Ичээр солиот юм шүү дээ. За, хүмүүс олон хүмүүс дээр очиод гайхлаа. Эднэр надаас амар тоглосон юм байгаа шүү дээ. Байгаа хүмүүс байгаа шүү дээ, тий. Тэгэхээр яах юм зүгээр. Зүгээр нэг сайхан тий. Үгүй юм чи. Юу ч юм. Чи зүгээр чирэхгүй дантаа шорж. Тэгэхээр явах нь. Оо. Йоо. Галзуу галзуу. Йоо. За энэнгээр яваад үзэл дээ. Энэ дөрөв. Би нэр өдөр явстай мэн өмөрч тээ. Ингэж үзэл. Үгүй. Йоо. За. За шууд шууд чигрээ дараад. Дараад. 4 секунд 50 дойл. Чаднаа. Чаднаа. Чадахгүй, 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 чадахгүй боллоо. Оо, чадах шахсан байна. Юу. Чадвал чадчихаар юм байна. Йоо, очиж очиж нэг тийм ингэж боломор бодогддог юм. Миний цаахан очвол бас таалах нэ. Миний 120 хүрүүлдэг л шууд. За за. 130 гарчлаа. Үү, зүгээр л алж юм. Йоо, би сая суурин дээр хийдэг гэж. 140 бол хүрхэл юм байна. Хурж магадгүй л. 140 яв. Гайгүй. 200 хүрдэг байна. Яа, яг хоёрхан тайлбартуу. Ямар балиар юм бэ? За энэ яа шороо мана гэж байгаа даа. 200 хүрэх юм бол эгэлдээ. Эсвэл тойрог таартал. За нэг жоох явдаг ч юм уу зүгээр л. За 200 хүрчдیں۔ Йоо, сая 200 хүрчлээ ш сая. Oh my god. Энэ тэг боломжтой л юм байна. 200 хүрхэл юм байна. За, евро буцаагаад явъя. Гэтэ энэ дандаа шорон замаар. Яа. Би сая юу гарч вэ? Яа, хөдөндөө ч итгэхгүй байна. Яа, гэтэ тэр 450 хүргээд ястай ойрхон байлаа шүү тийм үү? Тэр авахгүй бол уг нь бол гайгүй л гэж байна. Яа. Аа за. Ийлэмч чадсан шүү дээ. Бачлаа. За одоо би буцаагаад явж байна. Нэг тойрог байсан байна. Би энэ тойргийг шууд ингэж чигээр авчих. Тойргийг нэг тойроод өгшөөд. Жохон гацгаад байна. Гацаад байна. Яа, би зогсмооргүй гэдэг яана. За, энэнгээр ингэж нэг жоохон явж байгаа. Тэгэхээр энэ биш. Үу, чадна, чадна. 4 секунд, 4 секунд, 4 секунд, 5 секунд. Ваа. Heck. Йоо, тийм ээ. 5 секунд чадчлаа. Үх. Би ядаж 450 хүрчүүл гэж бодсон юм. Тэгсэн чи бүр 450 байтугай хүрчлээ. За үз. Тэгэхээр хүмүүсийн хамгийн их байдаг газар хаана вэ гэдгийг олох хэрэгтэй. Ер нь бол бага хүн байгаа юм байна. За тэгэхээр би юугаа гаргаж ирээд за гаргаж ирээд Ашкер энэ яа гэм сэнтгүй. Энийг бол сайн мэдэхгүй л. Яа. Явал яваад ах юм. Зүүн тал руу буучсан. Оо. Саяныхаа урдаар явж байгаад юу болоод гэж за. Оо, хоёрцаар. Хоёрцаан тал. Йоо, би сая яаж. Йоо, зөөр гişэд гişэд юм шүү. 227 юм байна л да. Хамгийн дээд хурд. За за ингээ. За за энэ ер нь 10 хэдэн минут болчлоо. За энэ өөрийнхөө юугаар бол миний чинь бол нэг тийм гоё ганц биш. Нэг тийм гоё биш. Оо энэ энэ уус байгаа. Тэжгүүл. За ингээд оо энэ бас тэжгүүл. Амалгаануудаас sorry. Аа энэ зоорс. Төгрөг доллар евро, төгрөг доллар евро, төгрөг доллар хөөсөр хөөсөр дуусан чинь нэг хорвоо. За энгийн нэг гоё хөө иймэрхүү иймэрхүү энгийн бас гоё бас их зүгээр нэг шил юм зүгээр шил байхгүй юм байна. Оо энэ тэр юм. хийсэн үү гутал гэж. Оо. Оо, алайс гэсэн чи. Аа, болохгүй юм л та. Нэг л авъя гэсэн чинь болохгүй юм л та. За за, ер нь бас хэрэгтэй мэгтэй мөнгө орно. За за за, иймэрхүү л байлаа. Нээж. За, энэ юу вэ? Дээврх мээгүр хүмсүүл ядахгүй л заваарсан. Үгүй, ингээд гутлаа нөө гутлаа. Үгүй. За за, энэ үрээд бичлэгээ дуусгая та. Энэ хүртэл үзсэнд баярлалаа. Like, share, subscribe дараарай. За, баяртай.